зоогс ичээд юу юм бэ? Наа бичлэгээ айтайхан хийлдэ. Яах гээд байгаа юм бэ? Чи яас их юм норшд юм бэ ой? Наа бичлэгээ айтайхан бол ахаа хий. За тэлэр сануу. Хэдүүлээ өнөөдөр суу юу гээд энэ зоогс. Чи ямар танихгүй үдэ утсаар ярьж байгаа юу? Айтайхан ихэл. За юу? За тэлэр сануу. Хэдүүлээ өнөөдөр суу юу гээх энэ шинэ баатрын тухай ярилцах болно. Энэхүү баатар нь алуурчин тулаанч гэсэн үүрэгтэй бөгөөд одоогийн байдлаар миний бидж байгаа зүйл бол энэ баатар нь хоёр скилээ хоёр төрлөөр ашиглаж болдог. Харж байгаачлан энэ дээр бүх скил дээр нь товших болон дарах гэсэн хоёр өөр хэлбэр байгааг харж байгаа. Дарах гэдэг нь ер нь бол хоолт хийнэ гэсэн утгатай л да. Түүний пассив нь болохоор товшин бол хөдөлгөөний хувийг 40% нэмэгдүүлдэг болвол хоолт хийх үед нэгэн сүнс гарч ирж түүний энгийн цохилтыг нэмэгдүүлж 20% дэмэж авалтыг багасгадаг. Түүний 1-р скиллийн хувьд товших үед нэгэн чиглэл рүү даашилж очиж дэмэж хийдэг болвол харин хоолтлох үед даашилж очиод дайсна 1.5 секундын турш станддаг. Байж да. Наа ч нэг л хүн дуурайгаад байгаа юм шиг сонсогдоод байна. За болие. Зүгээр нэг айтайхан шиг геймплей тавьчих заяа юу. Тэгэл болоо. Oh,
Emotional damage. Later. I don't understand. I don't understand, bitch. Don't understand. I don't understand, bitch. Stop it. Get some help.
Айтайх шиг геймплей гэж яхад чинь. За, би илүү ядарчлаа. Ингээл оруулахаас.